сургуулийн өгшин техникийн багш цогцоо таныг урьж байна. За цогцоохон багш маань одоо оюун эрдэнэтэй саяны итгэгч оюун эрдэнэтэй нэг одоо Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн урлагийн уртын дууны багш доктор Чулуунцэг доктортой хамт хэлсэн юм байна. За сайн байцгаана уу ирхэн өндөр доктор Бэлбэр судлаач таахны өнөөдрийн маргааныг альтгая. За бид уртын дууны боржин болон цэцэн онгийн хошуугийн дуурчдын дуулалтыг инкментийн баяр дууны жишээ харьцуулсан судалгааныхаа үргэлжлсэн дугуйд та бүхэнд танилцуулъя. За Монгол улсад одоо бодлогын хүрээнд уртын дугаан өргөн дэглэх тухай Монгол улсын ерөнхийлөгчийн 2004 оны 134-р зарлалт морин хуур уртын дуу сурч эзэмших судлан шийдвэрлэх сурталчлан даяаршуулах зохицуулалтыг тусгасан хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэхийг одоо засгийн газарт чиглэл болгосон байдаг. За ингээд олон судлаачид уртын дууны судалгааг өргөжүүлэх тал дээр одоо өөр өөрсдийнхөө зөвлөмжүүдийг гаргасан байдаг. За доктор Аймаа уртын дууны судалгааг одоо код болгох зан үйлийн хүрээнд хэрэгцээг нь бүрдүүлэн судлах шаардлагатай. Үүнд одоо олон кодууд багт бөгөөд үг бүрийн илэрхийлэх утга буюу код, үйл явдлын код, баатрын код гэх мэтээр одоо нарийнхан судлах хэрэгтэй. Тэгээ олон одоо улсын судлаачид шууд ойлгох ийм одоо хэлбэр оруулах шаардлагатай. За гэрэн доктор Чулуунцэг хүн амын одоо нэгтгэл өгдөг. Олон хүн амтай бүс нутгуудад сууршин амьдрах монголчуудын өв соёл одоо уусаж нэгэн нийлэх, аялдан дагалдах, эвлэг нийцдэг үйл явц нөлөөлж байгаа нутгийн төв одоо судлан хадгалан хамгаалах тэргүүн шаардлагатайг итгэж байна гэж хэлсэн. За иймээс одоо уртын дууны аюулгүй шүлэг дуучдын дуулалтын онцлог ялгааг онлын түвшинд нь баримтжуулан илэрхийлэх нь өнөөгийн уртын дууны судлалын нэг тэргүүний шаардлага байна. За тэгээд бид инкментийн баяр уртын дууны жишээгээр боржин болон Зөв аймгийн дуучдын дуулалтын онцлогийг нь одоо харьцуулах одоо ийм зорилго тавьсан. За үүний хүрээнд аюулгүйн ялгааны үе, шүлэг яруу найргийн ялгааны үе, дуулалтын хэв маяг донжийн ялгааг тодорхойлох одоо ийм зорилтыг бид нар тавьсан. За бичигдэл судалгааны загвараар баримтын судалгааны аргыг ашигласан. За инкментийн баяр дуулсан нэлээд олон дуучдын бичлэгийг олж сонссон. Жишээлбэл одоо боржин дууны төвлөлөөр Бад Сумбай, Зуны Мангай дуучин Дорж Давбай, мөн одоо залуу доктор Бүтэн дуучин Дорж Давбай, за тэрнээ Норманс дууш тэгээд одоо Агван Жамбулгаан дууснаа инкментийн баяр дуун дээр одоо сонсож харьцуулсан судалгаа хийсэн юм аа. Тэгээд дууны тухай судлаачдын аман болгон баримтжуулсан мэдээлэл анализ хийсэн. За дууны үржлийн талаар бас бид нар жоохон судалгаа хийж таамаглал бас төвшүүлж байгаа. Яг судлаачдын одоо тэмдэглэсэн мэдээлэл буюу даман домоос зарим таамаглал гаргасан. Жишээлбэл одоо Санбэлтэн дугаан Монгол ардын уртын дуу гэдэг 1984 онд хийсэн ном инкментийн баяр дуу бол одоо боржин дуу юм аа.
Энэ бол одоо борчин найрыг жаргах дуу гэж одоо тэмдэглэсэн байдаг. Мөн одоо Бадраа их туушны одоо Чингис хаан өөрөө тийм Чингисийн одоо дээд язгуур нь өөрөө борчин овогтон юм аа. Тэгэхээр одоо Чингисийн үеийн найр наадам бол ордны соёлоос үүсэлтэй маш нарийн дэвжүүлэлтэй байдаг. Тэгэхээр тэр найрыг бас одоо найрыг жаргаадаг дуу гэж Инхмэндийн баяр одоо эндээс үүссэн байх байна гэж их туушны ярианаас Бадраа дурдсан байдаг. За тэгээд үүнээс одоо Монголын радиод байгаа нэвтрүүлгээс бол бид нар Монгол улсын ардын жижигчин шал бүхэн бас аман яриаг сонссон. Тэгээд одоо жишээлбэл 1987 онд одоо өөрийнхөө бие даасан мөрөмтөлийн тоглолтыг хийхдээ тоглолтоо би одоо ямар нэр өгөх вэ гэж хүнээс бас зөвлөгөө авч ирсэн гэсэн. Тэгээд Хинтээ аймгийн Дархан сумын Аргалжаа амын бүлэгнээс Ахайгүй ношууны Мэргэнэ гэдэг дууч найрч хүн байсан бөгөөд Инхмэнд жаргахын ерөөд өгдөг байжээ. Тиймээс нутагчны Мэргэнэгийн дөрвөн улирал яг дөрвөн улирал гэж байгаа юм. Ерөөсөө одоо дөрвөн улирлын туршид тэр хүн одоо хүүхдийн дайрны найрч байсан найр наадам одоо бүхэл одоо найр баяр зэрэглэлээр байдаг учраас Мэргэнэгийн дөрвөн улирал гэж ярьдаг байсан юм билээ. Тэгэхээр хожим тэр хүний одоо онгоос Инхмэндийн баяр үүссэн гэсэн ам юу гэж одоо аман гомд гэсэн байгаач хүн бас дурдсан байсан. За тэгэхээр бид нар одоо Манжийн иргэшээд орсон 1660-аад оноос Халхдуун аймаг 7 хошуу задарч засаг хөшөөд үүссэн. Тэгээд 1688 онд Цэцэн хаанаас Борчин цэцэн мангийн хошуу тусгаарсан гэдэг гэх мэтчлэн ингээд 1990-ад онд үүссэн байх уу гэдэг таамаглал байх учраас бас нарийн судалгаа хийж шаардлагатай юм байна гэж санагдсан. За тэгээд нөгөө Инхмэндийн баяр дуугаа бид нар Монгол улсын ардын жижигчин хөдөлмөрийн Баатар төвийн шагналтай зууны манлайд орчин эмэгтэй дуучин Норбанц дууш Агуан Жамбулгай хоёрын дууснаараа харьцуулсан гэж тавд гэсэн. Тэгээд Норбанц дууш бол Дунгай аймгийн Дээрэн сумын хаяад хүн одоо 7 настайгаас дуулсан. За тэгээд энийг гармын дайсрангай болоод багшаа гэж үздэг өрхөн замбуулын намдуу Норбанц дууш зааж байсан гэж одоо сонсч ирсэн. Хин Лувсангийн Агуан Жамбулгай болохоор 1923 онд Хинтээ аймгийн Дархан сумд төрсөн дууч тайлбарсангийн овон хүн болон мэдсэн. Тэгээд аав нь бас дууч хуурч хүн байсан. За давжаагаан шавьсруулалтаар бол Ортын дуг сурж байсан. Ийм одоо хоёр дуучны харьцуултыг хамт одоо танилцуулъя. За энэ хоёр хүн хоёулаа би анх одоо судалгаа хийхдээ юу юм бэ? Инхмэндийн баярыг Агуан Жамбулгай дуулсан хувилбар бол Зүүн аймгийн хувилбар юм байна. Тэгээд одоо Норбанц дуучин дуулсан борчин өртөлийн дуутай харьцуулъя гэж хэлсэн байхгүй. Тэгээд ингээд судлаад ирсэн чинь нөгөө Инхмэндийн баяр дуу маань нэг дуу болж таарсан. За тэгээд цаашаа гал дуусан энэ Агуан Жамбулгай төрсөн нутаг ус гэдэг ингээд судлаад ирсэн чинь ялчгүй борчин цэцэн мангийн хошууны борчны дууч болж таарсан. За тэгээд энэ хоёр дуучны одоо дуул харгуурлын хувьд тийм ээ харьцуулсан судалгааг хийлээ. Инхмэндийн баяр дуу бол уг нь диапазоны хувьд бол жижигхэн одоо нэг октав дээр нь нэг секст гэж ярьдаг 6 цастай. Диапазоны хувьд ингээд 2 октав хүрдэг ийм дуу мөртлөө айзын мөртлийн дуу бол жа буюу зэ гэж хэлдэг. Дээрээс нь одоо шуранхайтай байдаг. Шуранхайдаа бүр одоо юуны Инхмэндийн баяр бол бүр давхар шуранхайтай ийм дуу байгаа юм. Тэгэхээр одоо аливаа найр наадам баяр сургах мэдрэлийн үйл ажиллагаанууд дээр дуулагддаг учраас одоо Инхмэндийн баярыг айзын дуу гэж үзэж байгаа. За тэгээд Норбанц дууш бол энэ дуу одоо соёл минорт дуулсан байхад хин Агуан Жамбулгай пам минорт
дуулсан юм билээ. Одоо цагааны хувьд бол жижигхэн. Тэгээд одоо амьсгалаар бид нар заагдж нэг тухайлбар буюу нэг фраз гэж одоо заагдж байгаа. Гэтэл Норбонцод багш 14 тухайлбараас бүрдсэн байхад хэн агван жамлал болохоор 16 тухайлбараас бүрдсэн байдаг юм билээ. Тэгээ нэг төрлөخت нэг аялал нэг төрлөخت буюу нэг бадагт нэг аялал буюу үйлдвэрийг 3 удаа дуулсан байгаа Норбонцод багш. Тэгээд төгсгөл хэсэгтэй. Тэгэхэд агван жамлал болохоор 4 үйлдвэрийг нэг төрлөخت дуулсан байгаа юм. Тэгээд 3 төрлөخت дуулахдаа төрлөг болгоно гэхдээ жахи гэж эхлээд байгаа. Тэгэхээр энэ яг тодорхой 3 төрлөг байна гэдэг мэдэгдэж байгаа. Тэгээд Норбонцод багшийн дуулсан инструментийн баяр бол ер нь юуны концертын буюу тайзны хэлбэрт оруулж хөгжүүлж мэргэжлийн болгож боловсруулсан ийм хувилбар. Энэ хувилбараар болохоор ер нь бол эмэгтэйчүүд дуулахад маш тохиомжтой. Ер нь эмэгтэйчүүд дуулдаг юм дуу. За тэгээд юун дээр инструментийн баярыг жишээлбэл эхлэхэд ингээд норогчаа гэдэг шууд цогцол явждаг. Гэтэл хэнгөө болохоор агван жамлал болохыг сонсохоор багшийн дуулагдгүй үг хэллэгийг хэлж ингэж дуулсан байгаа байлээ. Тэгээд шорон хайдаас ч Норбонцод багш яаж ч юм дахиж ирэх шорон хайж байгаа хэн агван жамлал болохоор давхар шоргоолгүй байх жишээ ийм ялгаанаас харагдсан. За тэгээд үгний хувьд бол бид нар ийм 3 хувилбар үгийг авсан. За хамгийн ихний энэ жаахийн засгийн миний баяр төгс бүрдсэн өнөөдөр сайхнаар цэнгэн ярая гэдэг энэ бол одоо маш төгөөгөөс үл яг Норбонцод багшийнхаар эмэгтэй дуучин дуулж байгаа нэг хувилбар байна. Одоо энэ хоёр дахь хувилбар бол хэний Госдогва болон Бацрумбан дуусан дууны одоо яруу үгийн хувилбар байна. Тэгэхээр тэр 3 дахь хувилбар бол одоо зөвхөн нэг агван жамлал дуулсан үг байна. Тэгэхээр энэ агван жамлал дуулсан жааhi аяа ихэндээ ламаа их төсөө 3 нэрхэн тэтгэн нэгүүлсэн бай гэдэг. Энэ өгнүүдийг харахад бол ялцчгүй ийм эртний шашны төр ёсны ийм үг хэллүүд орсон байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар ингээд харахтаа энэ хувилбар бол бас нэлээд эртний ч юм уу тийм бүр одоо үгийн хувьд их хувилбар байх магадлалтай ч юм уу гэсэн таамаг бас дэвшүүлж байгаа юм. Энэ бол таамаг. За тэгээд дуулалтын хэв донжийн ялгааг тодорхойлоход хэв донжин эхлэл буюу тухайлбал шорон хай за тэгээд их шиг тоглолт шүлэг цогцлогч хэмжлэр юм бол өөрөөр таадаг сайн харлаа. Тэгээд Норбонцод багш дуулалтаа болохоор ер нь борчууд бол тийм жижигтэр мөртлөө маш их олон тийм техник цогцлог чимэглэл бидний хийдэг. Тэгээд тэр нь ингээд өнгө дамжигтай биш. Аялуулж байх явцдаа тэр их шиг чимэглэлүүдийг хийгээд аялал уруудсан ч өрссөн ч гэсэн тэрийг одоо ялангуяа Норбонцод багшуудад нэг гарамгай хийдэг. Тэгээд энэ инхмидийн баяр дундаар энэ ажиглагдаж байгаа. Агван жамлал болохоор аялалны хувьд тогтун тэгээд үгнүүдийг маш тодорхой хийсэн. Тэгээд үгийн ойр ойрхон үгнүүд нь хэлэгддэг. Тэгээд элдв одоо чимэглэл юу харьцангуй одоо цоглог хоолойны хөдөлгөөн гэдэг нь хөдөлгөөнүүдийг хураангуйлан товчсон маягтай ингэж дууссан байсан. За тэгээд ингээд дүгнэлтийг хэлэхэд бол энэний баяр дуу бол өнөө цагт боржгон баярбрат за тэгээд 20 дугаар зууны тайзны уран бүтээл зориулсан бүтээсэн аялгуулсан юм дөрвөн хувилбартай байна. За эдгээр хувилбарууд нь бол аялгауны ерөнхий бүтцийн хувьд төстэй ч гэсэн Норбонцод дуусан хувилбар нь гоё чиглэл цогцлогтой харин агван жамлал бол бочон дууны аялгауны эртний хувилбар байх
боломжтой бөгөөд чиний цохилгон одоо бага байсан гэж үзэж байна. За тэгээд шүлэг яруу найрны хувьд гэх юм бол 3 хувилбарт дуулагдж байгаа. Аван жимлэн дуулсан хувилбарт бол лама, эфтус, шашны үг хэллэг орсон 3 төрлөд одоо бүтэн дуулагдсан байсан. Одоо 7 чухам ийм бүтэн 3 төрлөд дуулсан аван жимлэн бичлэг яруу найрны фонтноос авч сонссоо. За тэгээд дуулалтын хэв донжин эхлэл, тухайлбар, шуурхай, гişүн тоглолт, шүлэг. За тэгээд цоглогч хэллээрээ бас өөр байсан. Аван жимлэн дуулсан хувилбарын аялал тогтоом үгийг ойрхон байж байгаа гэдэг чиглэлийг хурангуулсан дам шуурхай хэлбэрээр дуулсан нормоос төвшөлт авахжуулж байгаа дуулсан байсан. За тэгээд аялал нуруугшин аялал бол өглөөтэй гоё чиглэл улаас ихтэй ингэж дуулагдсан байсан. За тэгээд ийм дүгнэлтийг хийсэн тавхан анхаарал татсан харин баярлалаа. Одоо нормоос төвшин дуулсан юу? Аван жимлэн дуулсан хоёрын хүндийг жоохон эхэлж байгаа хэсгээс тавхан ялгаагийн сонсоорой. Дайцрын гойн дуулсан, шаргуухан гойн дуулсан, дуршдаг гойн дуулсан маш олон одоо хувилбарууд олон сайхан дуучдын дуулсан юу үзсэн байлээ. Ширин цахилгаан За маш их баярлалаа. Хэсэг сонирхолтой илтгэлийг бид нар бэлдэж танилцуулсан. Хав гол нь 10 маш хайртайхан сайхан санагдаж байна. За цулгааны ажил нь өндөр амжилтыг хүсье ёо. За одоо ингээд энэ бид нар одлон илтгэлээ сонсож өнөөдрийн одоо олон улсын эрдэм шинжилгээний хурал өндөрлөж байна. За ингээд одоо модератороор ажилласан Баясайхан доктор за багшгийн багш бол одоо түрүү ярьсан, уран түмнийг ярьсан. Одоо модератор ажилласан эхлээд Баясайхан докторийн ерөнхий дүгнэлтийг сонсъё. За дараа нь болохоор дараагийн докторийн дүгнэлтийг сонсноо. За манай өнөөдрийн олон улсын